Ажилгүй байдал үндэсний хөдөлгөөний хүрээнд ерөнхийлөгчийн үйлдвэр үйлчилгээний бодлогын зөвлөх даваа ёроолон байгаль орчин аюулгүйчлэлийн сайд Бат Эрдэнэр Хушхан брендийн үйлдвэртэй танилцлаа. За энэ компанины үйлдвэрийн аргаар ариутгаж савлсан хурш модны самар болон чүмгийг дэлхийн 6 орнд экспортлж байна. Хушхан брэнд 2020 оноос эхлэн 6 улсын 10 гаруй компанид өөрсдийн үйлдвэрийн аргаар ариутгаж савлсан хуш модны самар болон чүмгийг экспортлж эхэлжээ. Тэгвэл бүгд найрамдах Солонгос улс манай улсаас импортлсон самар болон самарны чүмгээрөө хүүхдийн тижэл цотон үйлдвэрлэдэг байна. Энэ салбарт орж эхэлсэнээсээ хойш Европ болон Европын холбооны улсууд болон Америк улсын зах зээл рүү орно гэсэн зорилготой энэ бизнесийг эхлүүлсэн. 20 оноос энэ зорилттой хүрээд одоогийн байдлаар нэг дэлхийн 6 улсын 10 гаруй компанид одоо бүтээгдэхүүнээ нийлүүлж байна. Бүтээгдэхүүн маань одоо жишээ нь төрсөн хүнд одоо жишээ нь бүхэнцүү оруулах зорилттой ашиглаж байна хүмүүс. Нялх хүүхдийн тэжээл маягаар хоолнд нь хольж өгж байна. Настай хүмүүсийг нөгөө тамир тэнхэн сайжруулах зорилгоор өгж байна. Солонгост бол энэ манай хошны самрыг цутан болгож цутан тойлоод нөгөө хоол идэх боломжгүй тийм хүнд хагалгаанд орсон тийм хүмүүсийг хүмүүсийн одоо хоолны одоо тэжээлийн юуг нь хангахын тулд ийм самрын бэлтгэл хийж өгч байна. Манай улсад энэ чиглэлээр үйлчлэгээ явуулдаг 20 орчим компани байна. Тиймээс экологийн тэнцвэрийг алдагдуулахгүйгээр аж ахуй нэгжүүдтэй хамтран ажиллана гэж байгаль орчин аялал жуулчлалын сайд хэллээ. Эдийн засгийн дэмжих ийм одоо самрын компаниудыг гэдэг юм тийм эдгээрийг дэмжих бодлогын хүрээнд бол бид тогтолцоог зөв болгож өгөх ажлыг бид хийх ёстой. Энэ утгаараа л одоо 7 онгийн 23-ны өглөөний 10 цагт болоод бүх энэ хуш модны самар дээр ажиллаж байгаа боловсруулж байгаа, бэлтгэж байгаа тий. Бусад одоо аж ахуй нэгж болон иргэдийн нэгдсэн уулзалтыгээр байгаль орчин ажилчлалын яам дээр зарлаж байгаа. Мөн энэ төрлийн үйлдвэрлэлийг хөгжүүлэхэд эдийн засгийн дэмжлэг шаарлагтайг үйлдвэрлэгчид онцлсон. Тэгвэл хүнсний хангамж, аюулгүй байдал үндэсний хөдөлгөөний хүрээнд үндэсний үйлдвэрлэгч компаниудад ирэх сарын 1-ээс эхлэн урт хугацаатай бага хүүтэй зээлийг олгож эхлэхээр болжээ. За, дотоодын үндэсний үйлдвэрлэгчтэй төр бол татварын бодлогоор дэмжиж, татварыг хөнгөлж, чөлөөлж, нөөдөөс бас хөнгөд үзүүлж, чөлөөлж, дээр нь хамгийн том дэмжлэг бол 3-5% хүүтэй 3-5 жилийн хугацаатай урт хугацаатай бага хүүтэй зээл олгоод энэ 4 сарын 1-ээс албан ёсоор эхлэх гэж байна. Тэгэхээр манай үндэсний үйлдвэрлэгч баялаг бүтээгч хэлдэг бид л одоо баг хүйтэй уулаад зээл хэрэгтэй байна. Хоёрдугаар төр борлуулалтаар дэмжих шаардлагатай байна. Мөн одоо олсон хүчний асуудал өнөөдөр нэг толомцсон асуудал байна. Гих мэдлэгийн ар араасаа маш олон асуудал энэ салбарт байдаг. Одоо Монгол Улсын ерөнхийлөгч хүчний хангамж аюулгүй байдлыг үндэсний хөдөлгөөнийг санаачлан хэрэгжүүлсэнс хойш энэ үндэсний үйлдвэрлэлийн салбар тулгамдаад байгаа тодорхой асуудлууд бас үе шаттайгаар шийдэгдэж явж байгааг бас энд дуудах таатай байна. Мөн дотоодын үйлдвэрүүд жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид улсын эдийн засгийн өсөлтөд эрэг нөлөөллийг үзүүлдэг. Тиймээс төр хувийн хөвшилтэй хамтран үндэсний хувьсгалыг хийж үйлдвэрийг дэмжиж гадагш урсдаг мөнгө урсгалыг дотооддоо авч үлдэнэ гэдгийг талууд онцлсан юм а. За, мөн өнөөдөр Mon Label